Аюунлыг үйлстөрийн бас байгуулгасхан байгуулж буй 20 дугаагийн олон улсын үзэсгэлэн Ярмаг 2016-ны 3 дугаар сарын 19-20-нд Blue Sky зочд буудал болно. Үзэсгэлэнд Орос, Их Британь, Америк, Солонгос, Энэтхэг, Турк, Герман, Тайван зэрэг 15 гаруй орны 40 гаруй шилдэгийн дээд сургуулиуд оролцсон. Бүх үйл ажиллагаа үн төлбөргүй явагдах тул та заавал ирээрэй. Дэлхийн боловсролыг хамтдаа эзэмшээ.